Let's start. Цэнхэндээ come цэнхэндээ. Надад миний хүссэн бүхэн байна. Ажлын намайг гүхнэ өмнө намайг олон байсан ч одоо харин цөөхөн байна. Хэдэн бай come цэнхэндээ. Надад миний хүссэн бүхэн байна. Ажлын намайг гүхнэ өмнө намайг олон байсан ч одоо харин цөөхөн байна. Цөөхөн гэхдээ амаа хүн тамаа хүн. Yo guys, ингээд та бүхний хүсэн хүлээсэн Yacht Boys podcast-ны оролцогч Анд болон Хаангэрэл нарын One vs One тоо эхлэхэд бэлэн болсон байна. Okay. За. Тоглоход сэтгэл ямар байна? Гоё шүү дээ. Сэтгэл ямар байна? Гоё. Okay. За, сүүлийн асуулт. Тэгээ шууд эхэлье. Өрсөлдөгчдөө хандж хэлэх үг. Их даварцсан шүү энэ. Өрсөлдөгчдөө хандж хэлэх үг. Сайхан шинэчлэл да. Okay, let's start. За. Амг жаб хийгээд явсан. Шахаж гин. Спин эргээд оноо. Яа, угааж. Одоо хангийн татлаг харъя. Жоохон гоё хийвэл явна. Гоё юм. Jab зүүн явсан. Довтолгоо Контакттай байсан. Яа. За. Оноо бол 15 15 тэгээс эхэлж байгаа, тийм. 21 Хангэрлийн хувьд 15 байгаа. За. 3-аас явуулсан. Шийдэл оновчгүй. Жоохон эрчтэй, эрчтэй, эрчтэй. Манай хоёрын хувьд бол хөдөлгөөнүүдээ бол мэдж байгаа. Би бинтийг бол олон жил Нэлээд олон тийм энэ нэг найз зөвлөхөд бол нэлээд олон удаа нэг сайн найзуудын өрсөлдөөн шаангаа авах болоо. Ер нь их бид нар их хоорондоо тоглодог. Тэгэхэд бол ер нь тэгэл их хоорондоо нэглэн та. Камер болгон дээр ихээр чинь бас л олон удаа шүү. Jab хийгээд урд нь гарсан. Баруун яа. За 15 1 боллоо. Тийм үү? 3-аас 2 оноо юу 1 оноо юу? 2 оноо 2 оноо. 2 оноо окей. Ан jab. Аа яа. Нэг ингээд фейсбүүк шууд авах дан дээр жоохон бас Амархан байна, амархан байна. бол хэцүү яах аргагүй. Яалч өөдөөс нь бас хамгаалахад хүндэлтэй. Тийм. За чадвараа харуулж байна. Кросс дахиад ойгоороо эсэргээд үйл ажиллагаа гоё үйл ажиллагаа байлаа. Яаж төгсөл нь Ший дургүй байна л да. Ший дургүй байна. Миний хувьд ан дээр сайн тал гэх юм бол анд илүү тийм юугаа сайн мэдэрдэг. Pace ээ. Тоглолтын pace ийг Яа гарахгүй. Урд нь хангийн довтолгоо оновчтой биедээ. Good bump man. 16 1. Ширүүн байна, ширүүн байна. Хангэ ахиад довтолгоо. Ер нь шидэлт ирэх гээд байх боломжтой. Яа, хатгаж Гар урт байна. Active hands гоё байна. Jab хийгээд зүүн дайрсан. Өө ёо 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 ёо. Ширүүн, ширүүн, ширүүн. Яах аргагүй материалын зүрээсээ гарлаа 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 гарлаа. Яалчгүй, яалчгүй. Ананд. Шууд явуулж байна. Хүзүүдлээ. Андын хувьд ер нь бол тийм тоглолтыг тайван эхлүүлж байна. Маш тайван байна. Ер нь хоёр тоглогч хоёулаа тайван байна. Гоё байна. Шидэл 3-аас Яа. Ясаа яах аргагүй. Яа гарахгүй өөдөөс нь үсрэрлээ л дээ. Тий. Тийм, саний үзэх юм бол анд ер нь баруун зүүн ажилтай сайн болохоор их тийм хамгаалал smooth тоглогч л та. Тийм. Ханга дээр хэлэх юм бол ханга тийм хамгаалтанд их сайн тийм одоо юу гэмдэ нохой шиг дуудаг. Андын зэрэг байлаа. Салцаагаар гаргаж ийн бас. Яалчгүй зэрэг ажиллаж байна андын толгой. Scissor step back. Татлаа. За өөр сонирхолтой юм хэлэх юм бол манай хоёр ерөнхийдөө бол нэг ангийн хоёр сайн найзууд. Маш сайн найзууд гэдэг. Тийм, сайн найзууд тийм. А сая бол жоохон маасалтай юм болсон. Тэгэхээр зүгээр. Иймэрхүү юм байна. Зүүн өө цэвэрхэн байна, цэвэрхэн байна. Pocket. Анд хурдан урд нь гарсан. Баруунаараа хурдан байна, хурдан байна, хурдан байна. Яг харахгүй яг андын хувьд яг энэ pace бол тийм яг үндсэн зэвсгэн жиж болно. Үндсэн үндсэн. Тийм. Яалч юу туршлага нь яаж байгаа вэ бас. За гоё алдсан. Аваад өргөжлүүлнэ. Шидэл явуулсан. Оновчгүй яллаа. За энэ хоёрын амжилтын хувьд бол ер нь бол хангийн бол тийм их сайн хамгаалтанд сайн явдаг. Ер нь бол тийм суурьтай тоглогчтой. Тийм, биерээ сайн тоглодог. Би жижигдсэн үү? Бэлчээр. Тийм, ан доор нь ажиллаад хүмүүнээс хөөсөн. За онооны самбар төлөө нэлээд удлаа. 16 3-аараа зогссоор байна. Хоёр тоглогч нэлээд цуцсан харагдаад байна одоо дөнгөж эхэлж байхад. Яа харахгүй бас ачаалттай байгаа. Step back. 3-аас шидэлт оновчгүй. Анд бол өөртөө нэлээд итгэлтэй харагдаж байна. Үнэхээр итгэлтэй байна. За, энэ хоёрын амжилтнуудын хувьд бол тоочоо дуусахгүй. Сая сүүлд одоо Хангэрлийн хувьд Колумбийн сургуулиас 100%. За, хамгийн бөмбөгөө барьсан. Их хол бөмбөгөө барьчлаа. Бөмбөгөө залаад за шидэлт оновчгүй болсон. Тэгээ бөмбөгөө их барьсан нь алдаа болчлаа. Хэтэрхий хойно байлаа л даа. Ананд. За, тоглолгоо эхлүүлнэ. Доогуура гаргаад бөмбөг бие урд нэгээд Хөнгөн байна, хөнгөн байна. Андыг ер нь ингээ харахаар одоо ер нь бол яг сартаагаараа гаргаад яг бие эргээ бороо явж байгаа юм бол тийм доминант байна. Одоогоор алдаа. Алдаа болсон. Би одоо зөв алдаа шаардлаа сая бол. Тийм яг баттай оноог бол ер нь зогсоож байна гэсэн үг. За, нэг жаб хийгээ шидэлт явуулсан. За, байсан байна. Шидэлт ер нь их жоохон хатуу гарч байгаа шиг харагдаж байна хоёр тамирчнаас. Өнөөдрийн хувьд бас хоёлаа жоохон бас тийм эрсдлийг өсөхгүй шиг байна. Хангээ дайрсан. Хангээ за бөмбөг за дахиад шидэлт хийлээ. Шидэлт дутлаа. Байна. Хангийн хувьд илүү тийм би тийм бие ажиллаад бас доошо дайраасаа гэж тоглоосоо гэж бодож байна. Харин тийм өөрөө Эхний оноо бол гоё оноо байсан. Тэр шиг тоглолгоо хийж харсангүй. Харин анд болонгуут их тийм за энэ шидэлт хийж байна. Шидэлт нь оновчтой. Оновчтой. Онооны харьцаа 7-16. Ананд дахиад шидэлт хийсэн. хийсэн. Энэ удаа талид байж мөрөглөө. Түүний хувьд нэг шидээд эхлэл бас эвгүй. Дараас нь тийм яг тийм нэг за хангийн шидэлт тогтож байна. Оновч бол. Яг харахгүй андын гарц урт байлаа л да. Урт байна, урт байна. Яалч өндрийн зөрүү байна. Тэглээгээд бас хожино гэсэн үг биш бөмбөг бөөрөнхий сагсаж чинь бас ухаанаараа тоглоо. Тэр бол яалч юм нөө. Тийм. Одоо энэ хөдөлгөөнийг ер нь бол түрүүнээс хойш анд их маш их хийж байна. Маш их хийж. Яг үндсэн хөдөлгөөн л дөө. Яг ингэж хөдлөөд баруун дарж байгаа хөдөлгөөнийг бол хангаас тун хүндрэлтэй яг харахгүй. Хангаа аваа шууд шидсэн. Шидэл. Яа, ойрхон байлаа. Чиг бол байна байна. За. Хангаа Үу. Яа ямар хүчтэй памп өглөө. Хойш нь бол цугал явууллаа ер нь бол. Маа өөртөө маш том хэсэг зай гаргаж чадлаа тий. Тэглээ. Амархан оноо байлаа. Ахаад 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 явуулсан. Амархан байна. 11 16 5 онооны зөрүү олж байрлаа. Анд нэг өөрийнхөө юугаар одоо илүү юугаар одоо юугаараа тоглоод хожих хоёр нь ойлгож эхэлж байгаа шиг байна. Ер нь яаж тоглох арга барилаа олж байна. Тийм. Хангийн болонгуут ер нь жоохон одоо л учир олоогүй байна. Гэхдээ учир олох байх сүлдээ. Залж агаад шидэлт оновчгүй. За, 20 хооронд нэлээ юм яриад ах шиг байна бас талбай дээр. Юм зүрхтэй дугаараад яриад тийм. Тийм, яриа дугаартай. А? Тийм. Мо. Одоо бас дурдах юм бол бас 15 тэгээс гэхээр сонин тохиолдол бас байна. Бас маш хол онооны зөрүү гэж хэлэхэд бас болно шүү дээ. Тийм. Одоо бол оноо 16 11 болчихлоо. Хангийн шидэлт оновчгүй. Би хангийг шидэхээс илүү дор дайраас гэж хүсэж байна. Одоогор бол илүү дайрах юм бол баруун зүүнгүй дайрах юм шүү дээ. Тийм. Биеийн хүч сайтай. Тийм. За, би ахаа урд нь гэж утсан. Шахаад за би илүүг ашигласан. Дааш тодорхой оновчгүй. Хангигээс маш сайн хамгаалж сая бол. Маш сайн, маш сайн. Тийм, би энэ отоо. Үнэхээр суурь хамгаалж чадчих. Тийм. Чэжээрээ гоё хамгааллаа. Алдаа байхгүй. За, дайрсан. Ахаад урд нь ганцгүй анд юм болоо. Гоё болоо байлаа. Гайхалтай. Хойноос нь маш цэвэрхнээр дарлаа сая бол. Одоо степ back. Салтаан гарсан болсонгүй. За, одоо тоглохоо хангээ зохион байгуулна. Хангээ болоо. Шидэлтэн дээр нь Яг харахгүй хангийн хөлөө сүүлдээ яг их болж эхлээд байна. Ялч байна. Уншил амархан болж эхэлж байна. Яа хангээ жоохон ер нь паникэнд орчлоо гэж болохоор байна. Бодлого учрыг олохгүй байна ерөөсөө. Шидэлт оновчтой. Гайхалтай, гайхалтай. 13 тийм. 13 13 13 16. Дахиад ан жаб жаб хийгээд хариу үзүүлсэн. Жаб. Салтаа гаргаад кросс step back 3-аас. Яа, шид самбарын бас гоё хөдөлгөөнүүд байна бол. Их тийм shifty хөдөлгөөн хийх сайн хийж байна. За, Сая бол Caesar step гэж үзлээ. Яа. Тэгээд за бөмбөгөө алдлаа. Яа харахгүй андгаар урт байна. Урт байна, урт байна. Доогуур нь тойл ихэд Яал ч өөдөөс нь ороход хэцүү байна. Хамгаалт сайн байна. Суурь сайтай тоглох. За кроссыг бие урд нэгэ гоё довтолсон. Нөгөө талаас. Сагсны хүнд албатыг үзүүллээ. Үнэхээр юу. Тийм нөгөө 14 16. зүүнээсээ баруун руу шилжүүлээд гоё Ер нь довтолгоо хийлээ. Cut, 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 cut. Наадахыг cut, хурдан cut хийж. Дугуй хойгоороо гаргаад хөлийн ажиллагаа гоё байсан даа. Хөлийн ажиллагаа гоё байлаа. Одоо ингээд хэлэх доош дайраасаа ахиад ер нь дайрсан довтолгоо хийх хүсэж байна бид нар. <laughs> Ханга дээр дээр дээр. Жоо дээр дээр дээр. За ханга хаашаа татаад харсан. За байх гэж үзсэн. Баруун. Яа, хатгаж байна. Дуусчин болоогүй. Залт дуусаагүй. Сая бас их зөв залаа дуусгаад байрсангүй шууд залаад өртлөө бас маш сайн тийм зүйл байлаа. Гоё сонголт байлаа. Ер нь бол алсан дээр л дээ. Дунд төгсөн. Хойгуур гаргаад памплаад спи эргээд аллаа. Яа, хамгаалт гоё байна, гоё байна, гоё байна. Ангийн наад бол хамгаалтыг доор ажиллаж. Хамгаалт бас сайн л даа. За би гурван шидэл. Энийг хараагүй тооцох хэрэгтэй байхаа. Энэ бид За за. За. За ан дахиад ан гурван шид Бол явуулсан. ан авчихвээ. Юм зүүн тийшээ явлаа. За хангаас шидэлтийн тэмцээн боллоо гэж байна. Ер нь бол бас тийм их шидэлт их явж иж байна. Дахиад автлаа. Дараас нь шидэлтүүд орж ирж байна. Ан дундаа шидлээ. Дундаас pull up pull up. Гоё хангаа. Толгоонд зүүн дайрсан. Бөгөө! Яалчгүй уртаа юм л даа. Андын 3 дахь блок энэ ингээд 3 ер нь 3 4 дахь байх тий. Ер нь тоглолтын туршид бас блоктой double double хийх боломжтой л харагдсан. Тийм. Баруун контакттай. Хоёр хөлөөсөө дуусгаж сая. Тийм. Хамгаалцсан сайн байна. Яг дээшээ. Яг дээшээ өсөрлөө. Тийм. Тоглогчоо сайн мэдэрч байна. Ангийн ангийн бол андын гаранд нэлээд ядарч ах шиг байна. Андын ер нь гарууд нэлээд ажиллагаатай байна. Ахиад болоо. Дараалсан хоёр болоо ханган дээр явчлаа. Үнэхээр хамгаалт хатуу байна. 13. Нэлээд ядарч ах шиг байна хоёр тоглогч. Яг харахгүй хичээлийн дараа тоглож байгаа болохоор. Тийм, яалч ачаалтаа. Step back 3-аас шидэлт Амжилттай болсон. 15 16 онооны зөрүү 1 гэн. Ердөө нэг онооны зөрүү боллоо. За 14 14 гэж тоглогч өөрөө хэллээ. 14 16 гэж. Ахиа 3-аас. Тэгэхээр явуулсан. Шидлийн удаа гараас жоохон хүчтэй ах шиг боллоо. За хангагийн толгой даарцгаа. Сая сүүлийн хорилгоо бол яхаагүй блоконд орсон. Одоо нэг өөр юм бодож байгаа байх. Сүүлийн хорилгоо Одоо өөрчлөе гэж бодлоо. нэг дайраад нэг жидээд хамгаа. За шахах гэж үзэх юм шиг байна. Памп өгөөд ахиад явсан гараас дутуу гарчлаа. Гараас халтарсан уу яасан их дутуу бөмбөгөө гаргачлаа гэж харлаа. Тэглээ. Түнс довтолгоо бол гоё довтолгоо байлаа. Анд одоо шахах гэж хэсэж байгаа. Анд зүүндээ Шахсан. шахаад хүлээ ажиллагаа хийгээд баруунаараа зүүнээрээ төгссөн. Алдаатай оруулж байна. Гурваас шидэл явуулсан. Ановчгүй. За одоо хангигээс бас юу ирэх вэ гэдэг сонирхолтой санагдаж байна. Сүүлийн гурван довтолгоо дарлаад амжилтгүй болчлоо. Одоо нэг оноо авах хэрэгтэй байх. Ер нь тоглолтын турш тоглолт эхэнд нэг хүчтэй дайсаад оноо авсан тийм оноо авсангүй. Бас бага зэргийн ядаралтай харагдаа. Анд хурдан дайраад анд баруунаараа teardrop амжилттай. Яалчгүй нэрийн хөдөлгөөн л дөө. А? Адил. Адил 16. Шидэлт тэгш байгаа. Шидэлт хийлээ. 10 явуулсан. Амжилттай болсон. 18 16. Гэл угсаачлаа. Ганц анд онооны тэргүүллийг авлаа. Хоёр оноо илүү гарлаа. Ингээ 18 16. За. Дахиад шидэлт ирэх магадлалтай гэж байна. Биеийн хөдөлгөөнөөр шидэлт хийх гэх шиг байна. Ингэж байгаа ер нь бас дайрдаг тэр. Оо. Баруунаараа. Яа. Гоё хөдөлгөөн сая үзүүлээ. Яалчгүй Хан гэрэлийн хамгаалалтаа сайн байна. Их хурдан сая recovery хийлээ. Тэглээ. Хамгаалалт дээр. Үнэхээр хурдан шилжилт байна. Хангээ одоо залаад хараад шидсэн шидэлт татлаа. Яалч бас Тэгээ хувьд яхаагүй шидэхээс сонголт харагдахгүй байна л даа. Одоо доош ороход бас хэцүү байна. Яалч одоо доор хоёр блок лүүсэн айдастай болох байх л даа. Би удаашруулаа ахаа хурдлуулад кросс хийгээд Спиргээ. Яг Галзуу байна, галзуу. Ер нь л cooking хийчлээ сая бол. Яг нурууны өндөр биеийн чадамжаар ашиглалаа. Хамгаалахгүй мө гэж байна. За тоглолт жиргэн бол эхэлсэн. Хангийн урд ажиллаж эхэлсэн. Хамгаалт тулж гин. Анд кросс хойгоороо. Дахиад шууд явуулсан. Яа. За шууд татлаа. За одоо ер нь нэлээд Одоо нэг юм яриад тоглолт хоорондоо юм яриад байна. Үнэхээр ширүүн байна. За шидэлт татлаа. Түүний үед шидэлт нь жоохон болохгүй байна. Тий. Анан. Шидэлт явуулсан. Нэлээн олоос. Шидэлт оновчгүй. Ахиад хан гэрлийн шидэлт оновчгүй. За хан гэрлийн шидэлтээ болиод жоохон дорцоо дайрвал юу юм гэж Илүү зөв болоо л гэж бодогдчих. Тийм. Шид олон шидэлт хийгээд байна. Анд spear гээд хойгоор гаргасан бөмбөг ойчлоо. Доогуур low pick up алдаа болж байна. Бас хамгаалт тийм хурдан унахгүй байна. Чанга байна. Low pick up бол их гоё довтолгоо байлаа. Харж байгаа нэг jab лаа. Авсан. Jab хийгээд яа pull up. Яалцгүй л дээ. Яалцгүй. 3 0 лээ. 3 0 лөө. 16 9. 16 9. 2 оноо. За энэ дээр миний бодлоор шидэх байх. Тийм ба тийм шидэж байна. Яа. За даан гэрлийн хувьд бол манай хүн энэ хөл дээр ч нэрээ шидэх дуртай. Шидэх тусах дуртай. Ер нь бол гоё юм үзэх дуртай юм л даа. Хоёр тус юм яриад шиг байна. Юу ч сонсохгүй нэг тэгэл юм яриад. Ер нь бол нэлээн бас хоорондоо яриад контактлаа л байна. Контакттай тоглолт. Ингээд одоо дараа би пампла. Яа. За сая бол за зааланд байгаа бүхэн л оноогоо хүслээ дээ. Тэр бас бүгдийг нь уулаагаа алдууллаа. Тэгээ сая гоё бие мөрөө өгөөд бие өгөөд зай гаргаад довтолгоо хийлээ. Анд дундаас одоо татгаа юм шиг байна. Сая их гоё шидэлтийг тэр харлаа. Гоё шидэлт. Хүн ойрхон байхад. Бас үнэхээр хурдан байна. За хангээ ханг талаас зүүнээрээ самбардаа дараачлаа. Сая яг бол арай доош орчлоо та. Тэглээ. Хувьд. Андын хувьд бол бас зайг нь өгж байгаа харагдаж шүү. Тэгж байна. Ер нь бол бас булааглах дуртай болохоор бас зай өгч магадгүй. Татаж step back 3-аас шидэлт. Галзуу, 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 галзуу. За дуусгая дуусгая. Одоо энэ одоо Crazy, crazy. Юу гэх юм одоо? Үнэхээр гоё тоглолт болсон. Ямар гоё намайг хийчлээ. Би юу ярих вэ? Би юу ярих вэ? Okay, за содисон хүний сэтгэгдлийг хуваалцъя. Ямар байна? За бас чанга байлаа бүр ядарлаа. Нэг ядарлаа. Бас маш олон хайлайтууд хийлээ. Блокууд аймар байна. Ер нь хамгаалалт тун эвгүй байлаа. Өрсөлдөгчтэй тоглох хэр амархан байв? Аа нэг амархан бол биш ээ. Гэхдээ бол нэгстэй. Үзэхэд гоё л. Okay, за хожихоо шахсан хүний сэтгэгдлийг сонсъё. Уг нь баг тоглолтод 4-3 хожиж байгаа гэж бодлоо. За яах вэ? Хамгаалтын хувьд үнэхээр сайн байлаа. Тийм үстэй. Хамгаалт үнэхээр Физикал бас нь харагдаж байна ингээд нэлээ хөлөрсөн Тийм манай. Яа. За хожсон өөр байна, өөр байна. За ингээд бидний хийсэн контент таалагдсан бол та бүхэн доор subscribe, like дарахаа мартаа. За ингээд бидний бэлдсэн контент энэ үрээд өндөрлөж байна. Үзсэн та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Shibe, shibe, shibe.